Сайн байцгаана уу? Шинэ бичлэгээр уулзч байгаадаа баяртай байна. Өмнөх бичлэгүүд дээр маань маш хөөрхөн комент үлдээгээд урмын өгсөн бүх хүмүүстээ маш их баярлалаа. За энэ удаагийн влогоор нислэгтээ авч явдаг цүнхнүүдийн талаар юу авч явдаг, бас яагаад авч явдаг гэдэг талаар ярих гэж байна. Ажилдаа авч явдаг 3 төрлийн цүнх байдаг. Өмнө нь uniform дөрөв товцны влог хийж хахад хийжсэн. За тэгээд одоо яг энэ дараа харагдаж байна. За энэ 3 цүнхэнд юу байдаг, яагаад авч явдаг гэдэг талаар ярина. За ингээд цүнхээ онгойлгож эхэлцгээе. За гар цүнх маань ийм улаан өнгөтэй, дөрөв товцныхаа малгайтай адилхан ийм гүн улаан өнгөтэй. Чухал юмнаас эхлэе гэж бодож байна. За хамгийн чухал юмд бол мэдээж бичиг баримтууд. Пассворд болон өсөд одоо бүх шаардлагатай бичиг баримтуудаа хийдэг. За энэ бичиг баримтыг болохоор бид нэр хурлын өрөө брифинг дээр очиод заавал шалгуулдаг байгаа. За гурав дахь нь болохоор компани ID. Төрөвч байна. Чихвч маш чухал, байнга авч явдаг. Ер нь автобусын дотор бас их цагийг өнгөрүүлдэг. Ажил руугаа явахдаа эсвэл зарсан газар очисныхаа дараа автобусын дотор зочид буудал руугаа явж явах замдаа ч юм уу тий. За тэр үедээ бол подкаст сонсоод, хөгжим сонсоод явдаг учраас чихвч маш чухал. За дараад нь за энэ болохоор жижигхэн карманы Wi-Fi байна. Wi-Fi гэдэг. За энийг Хонконгоос авч исэн. Хонконгоос $120-оор Хонконгийн онгоцны буудал дээрээс авч исэн. 5 гигаг $15-оор онлайнаар цэнэглээд хэрэглэдэг дэлхийн 100 гаруй оронд холбогддог ийм Wi-Fi байгаа. За энэ болохоор миний layer pouch. Одоо нөгөө миний дараагийн нислэг Японы нислэг болохоор Японы йен хийсэн байгаа. Очсон газараа бид нэр саяхныг хүртэл зочид буудалдаа чек-ин хийгээд за тэгээд мөн томилтынхоо мөнгө буюу хоолныхоо мөнгийг тухайн орныхоо мөнгө тэмдэгтээр авдаг байсан. Компаниас цаанаас нь тогтвортой бэлтэж өгөөд за гэхдээ 3 сарын өмнө солигдсон өөрчлөлтүүд энэ томилтын мөнгө, хоолны мөнгө бол цалин дээр нэмэгдэж ордог болсон. За тийм болохоор очиж байгаа газараа карта хэрэглэх юм эсвэл бүлээд эндээс мөнгөө солиулаад аваад явах тийм шаардлагатай болж байгаа. Нэлчүр тэгээд сэлфэдэг найтан бактери устгагчтай найтан сэлфэд. Чих баалнууд байгаа. Баал бол маш хэрэг болдог. Би ингээд дүүрэн баал хийцэн. Ер нь бол онгоцон дотор юм бичиж тэмдэглэх үе бас гардаг. Нислэгийнхаа талаар бичиж тэмдэглээд нислэгийнхаа цагийг ухаан нислэгт явж байгаа хүмүүсээ тэгээд гол анхаарах зүйлүүдэд бичээд тэгээд нуглаад ингээд карманда хийгээд авч явах тайг амар гэдэг. Жижигхэн юм туслахаа. За энэ дотор болохоор цапаас юмуд хийцэн байгаа. Тавч мөч татарсан үед зүг үтсэн жижигхэн. Бас цаг байна. Энэ миний дуртай цаг. Хайртай ихч өгсөн цаг. За тэгээд би энэ жижигхэн цагнууд дуртай. Энийг нь болохоор манай хайртай найз өгсөн. Цаг болохоор маш чухал. Бас хурлын өрөөнд очиод цаг зүүсэн байгаа хэсгийг бас шалгуулдаг. Ерөнхийдөө аюулгүй ажиллагааны юм чухал хэсэг гэж үзээд цаг заавал зүгэх хэрэгтэй байдаг. Даруухан жижигхэн ийм төмөр хүрээтэй, мөнгө хүрээтэй, алтан хүрээтэй эсвэл хар бүчтэй гэж болно. Иймэрхүү цаг зүүхийг бол зөвшөөрдөг. Цапаас эмэг. Эмэг. За ямар эмэг зүүхийг зөвшөөрдөг вэ гэхээр ийм хамгийн эхлээд бүрхий шигтгээтэй сувдан алтан мөнгөн иймэрхүү бүрхий эмэгнүүдийг
За тэгээд бас нэрийн тэмдэг байна. Name badge. Чихэн гарч хийдэн байна. Энэ шүний нислэгт хэрэгтэй гэж удаад би авч явдаг. Тэгээд USB яагаад ч юм. Тэгээд энэ зөвхөн доторх юмуд байна. Ер нь бол дуусч байна. Окей. За дараад нь cabin bag дотроо юу авч явдаг вэ? Хэлцүүлье. За энэ болохоор маш багтаамжтай бас гадна би дүүртэл нь юм хийсэн байгаа. За энийг бас бүх нислэгтээ авч явдаг. Эхлээд хамгийн чухал юм заавал авч явах хэрэгтэй юм танилцуулъя. Cabin shoes онгоцон дотор өмсдөг гутал. Ажилдаа явахдаа бид нар болохоор өсгийтэй гутал өмсдөг. 5 см хэрэгтэй өсгийтэй гутал өмсдөг. За тэгээд онгоцон дотор орсныхоо дараа маш ихтэйхэн. Айгу энэ гутал нь бээг дуртай. Pajamas. Uniform-ны vlog хийж байхдаа энийг тайлцуулжсэн. За энийг урт нислэгтэй үедээ бид нэр зорчигчдод харагдахгүй тийм унтлагын өрөө байдаг. За тэр унтлагын өрөөлөгөө орохын өмнө заавал сольж өмсдөг байгаа. Бүгдээрээ адилхан ийм oven gloves галтгооны бэлэг байгаа. Ажил үргийн хуваар дээр галтгоо хариуцж авсан үед энэ бэлэг хэрэгэлдэг. Ягаад гэвэл халуун зуух орон зүйлийг бол заавал авч явах хэрэгтэй. За бусд нь бол одоо миний өөрийн дураар авч явж байгаа зүйлс байгаа. За жишээлх юм бол усны сав байна. Онгоцонд маш хуурай байдаг болохоор ус их уух хэрэгтэй. Уумааргүйсэн ч гэсэн ер нь бол баг ус ууж явах хэрэгтэй. Тэгээд уух болгондоо ингээд тийм пластик аяг ашиглаад дэлгүүгээр байгальд ээлтэй өөрийнхөө усыг энд хийгээд гоо сайхныхаа юмнууд хийсэн байна. Ийм тунгалаг кошлоконд хийсэн. За энэ тунгалаг кошлоконд хийж байгаа нь болохоор гар хачаанд шингэн зүйл авч явахдаа 100 мл-ээс хэтрүүлэхгүйгээр нийтдээ 1 литр хүртэл бүх онгоцны бодлууд яг ойр зур хэрэгцээтэй бүх юмуд байгаа. Гарын тос өнгөртөө усаа би ийм жижигхэн саунд нүрийн спрей нүр их хуурашдаг штэ. Тэгээд тэр үед ингээд essential oil эфирийн тоснд юм маш их дуртай. За энэ арсны эфирийн тос байгаа. Энэ айгүй гоё өндөртэй. Өмнө нь кафентэй кофе ч юм уу, ногоон цай ч юм уу, кафентэй юм ууц үедээ нойр хүрхгүй унтаж чадахгүй байдаг. Юмнууд хийсэн байгаа. Гинт өвдөх ч юм уу, өртөг хэрэгцээтэй юмнуудыг цуглуулад энэ дотор хийсэн байгаа. За энэ дотор юу байгаа гэхээр өвчин амдах юм байна. Түлхтэлтийн тос байна. Энэ хамрын спрей байна. Шархны лент. Иймэрхүү онгоцон дотор ч гэсэн биднэрт хэрэглэхээр бас байдаг. Тэгээд энэ Hokkaido гэдэг Японы энэ болохоор ингээд задлаад утасныхаа гаднаас ингээд наачхлаар ингээд халаад аягүй гоё дулаацуулдаг. Vitamin C юм усан найруулж уудаг. Энэ бол бас миний хувьд бол заавал авч явдаг чухал зүйлс байна. Тэрнээс гадна снэкүүд байна. Одоо гинт үлссэн үед ч юм те
яг хоол цахилж идэхээр арай нэг хоол цахилж идэхээр цаг биш ч юм уу те хитрхи шүн дунд байх үе. Тийм ийм протеин бар, самар, тэгээд шоколад, тэгээд өөрийн дотор цайнууд юм. Янз бүрийн ийм цайнд их дуртай. За ялангуяа ийм минттэй цайнууд их зүгээр онгоцонд уухад. Яг тэгэхээр онгоц яг агаар дээр явж хад агаарын даралтаас нөлөөлөд гиз дүүрэх үе бас байдаг те. Бүр ингээд амар гиз дүүрээд. За тийм үед ийм пепперминттэй цай ууж ивэл гиз хит дүүрхээс бол сэргийлж өгдөг. За тэгээд энэ цөм дотроос байрлах нислэгтэй үедээ компьютер авч явдаг, лаптопоо заавал авч явдаг. За тэгээд компьютер авч явахдаа гар хачаанд хийх ёстой. Ягаад гэвэл лаптоп, компьютер чинь нөгөө литиум батарейтай учраас бүх тийм электрон зүйлсийг болвол гар хачаанд хийж агаарай гэж зөвлөе. Заавал авч явах хэрэгтэй зүйлс гэсэн. Тэрэн дээр нэг юм мартсан байна. За тэрний нэг нь болохоор энэ duty free pouch. Ажил үүргийн хуваар дээр онгоцны худалдааг хариуцж авсан тохиолдолд хэрэг болдог. За энэ дотор болохоор зорчигчоос одоо бэлэн мөнгөөр жишээлбэл худалдан авалт хийх юм бол хариулт болох мөнгө нь энд дирхамаар арабын мөнгө тэмдэгтэр бид нарт энд тодорхой мөнгөийг бэлдээд өгсөн байдаг. За энийг бас нислэг болгондоо заавал авчих хэрэгтэй. Түрүүн хэлхий марцсан байна. Ариун цэврийн хэрэгслүүдээ энд хийсэн байна. Тэрко хийсэн байна. Compression stock-ийг өмсдөг. За compression stock-ийг бариу судас бүдүүрэх болон хавгнахаас хамгаалдаг. Дэвтэр ном тийм зүйлсээ хийдэг. Жишээлх бол нислэгийн зарлал хийдэг. За тэр зарлалаа би ингээд бичээд энд хадгалсан байгаа. Тэгээ бас янз бүрийн өөрчлөлт гарах юм бол энэ дээр нэмээд засчдаг. Онгоцны худалдан авалт хийхэд тэр машиныг хэрхэн ашиглах вэ те? Заавар тиймэрхүү юм арай авах байна. Энд хамгийн сүүлд уншиж байгаа одоо ном байна. Хамгийн анх нөгөө Unlock podcast дээр ярьж яхад нь сонсоод тэгээд энэ номыг олж авч уншигээд уншсан. Монголоор бас орчуулагдсан байсан. Ад үзэгдэх зориг гээд энэ үнэхээр гоё ном байлээ. Надад бол одоо энэ номнаас авах юм их маш их байгаа. Тэгээд дахиж уншиж байгаа. Энэ хэсгээр ийм маскнууд за тэгээд энэ нурууны наалт гараач маань бэлэн боллоо. За хамгийн сүүлд нь одоо тэшэнд өгдөг чумдамаа монголгож танилцуулах гэж байна. Байрлах нислэгтэй үедээ заавал авч явна. Ачаа баг байх одоо авч явах шаардлагагүй гэсэн юм байхгүй. Заавал авч явах хэрэгтэй. Миний хамгийн чухал одоо бүх байрлах нислэгтэй заавал энэ йоганы мат авч явдаг. Энийг нэгэн болохоор юм жижигэн болоод нэг зай ажиллахгүй ингэж орчдөг. За готлнууд байгаа. За пүүз тэгээ сандал хоёр бол авсан байгаа. Байн авч явдаг юм уу? Энд болохоор дотор хувцас тэгээ бас усны хувцас хийсэн байгаа. Илийн хувцас байгаа. Yoga pants. Энэ бас их зүгээр. Uniqlo гэдэг Японы аюу дарах хувцасны брэнд гэдэг. Айгуу дулаахан. Энэ бол миний авч явах дуртай айтемуудын айгуу. Юу чумдам усны хувцсыг л аваад явчих зүгээр. Тэмдэглэгч болон одоо бусад электрон янз бүрийн одоо зөв адаптер
цэнгэлэгч болон адаптер иймэрхүү зүйлс байгаа. Нүдэ хийсэн байна. За нэг олон юм авчихгүй байгаа. Угаасаа гадуур гарахгүй болохоор Мөрчсэн дулаахан цамц тэгээд ийм өмсгөд амар дресс тэгээд фотолог нэг өмд нэг тиймэрхүү юм авсан байна. Гоо сайхныхаа бүх юмнууд хийсэн байгаа. Саяны онгоцонд авч ордог ачаанда багтаагүй одоо бүх юмнуудаа энэ дотор хийсэн байгаа. Тэгээд энэ дотор бас нөгөө тийм шингэн юмнуудтай жишээлбэл одоо энэ 100 мл-ээс илүү хэмжээтэй шингэн юм байгаа. Иймэрхүү шингэн юм аа. За тэгээд хумсны утгач юм уу тиймэрхүү хурц эрттэй юмнуудаас хийдэг. За яагаад гэвэл тийм гар хачаанда хурц эрттэй юмнууд авч явах тариатай байдаг учраас тийм юм. Би өөрийнхөө халаадыг авчих дуртай. Халаадаа бас ингэж хийгээд аваад явчихдаг. За иймэрхүү байна. Дээшээ бэлтгэхдээ нисэж байгаа чиглэлээс хамаарат бас авч явах юмнууд нь нэмэгдэнэ. Жишээлх юм бол би Африкийн нислэг рүү явахдаа өөрийнхөө эд химийг бас авч явдаг. Ч юм уу тий ерөөхдөө хоол хүнсээ бас нэмээд аваад явчихдаг. За энэ удаад Японд явж байгаа болохоор илүү юм авч явсангүй. Дээшээ бэлтгэхдээ онгоцон дотор авч явж болохгүй зүйлсийг бас анхаарах хэрэгтэй. За энэ нь болохоор тесэрч дэлбэрэх аюултай бодисууд. За тэгээд тэшин дотроо литиум батарейтай зүйлс хийж болохгүй гэж хэлсэн. За энэ болохоор компьютер, power bank тиймэрхүү зүйлсийг бол тэшиндээ хийж авч болохгүй. За эдгээр зүйлсийг бас анхаарах хэрэгтэй. За ийм байна. Тэгээд өнөөдөр энэ хүртэл яриад бичлэгээ дуусгая гэж бодож байна. Энэ хүртэл үзсэнд маш их баярлалаа. Дараагийнхаа дугаараар дахин уулзцгаая. Баяртай.